Сайн байна уу? Яаж байна? Тэгэхээр аливаа шашны гад урсгалын талаар би та бүхэнд хэлж өгч үзье. Тэгэхээр миний хайртай дотны хүмүүс янз янзын гад урсгал дээр байсан л та. Гад гэдэг нь христийн гад урсгал гэсэн үг биш. За гүрүүч лөө. За нэрийг хэлээд яг янз янзын ямар ч тайсан гэсэн бурхны яг жинхэнэ ортлын ертөнцөд бүтээсэн бурхнаас өөр хүнийг юм уу? Одоо янз бүрийн зүйлийг шүтэх үед та шүтэж байсан гэсэн үг. Тэгэхээр энд байгаа нийтлэг нэг зүйл бол айдсан. Ямар айдс байгаа вэ гэхээр за одоо чи манахаас гарах юм болвол ингийн тэг нэ буруудна. А одоо чи зөвлөл одоо 30 удаа сунж мөргөх ёстой, тэгж явах ёстой, ингэж явах ёстой гэж. Тэр бид нар бүхний нэгүүлсээр аврагдсан ба. Иесус Христос үнээр нэгүүлсээр тэр бүхний нэгүүлсээр аврагдах үед бид нар заавал ингэж тоо тэгж тоо гэсэн үг биш. Хараар бухны одоо охин бухны хүүгүүд болох тэр одоо үүд талга нийтдэг баг. Тэр эрхчлөөтэй болдог баг. А гэхдээ одоо эрхчлөөтэй болсон дураараа авирлна гэсэн үг бол биш. Угаасаа бухны зөвхөн хараар урдтаа зогсохгүй ариун сүс бид нарт өгдөг. Тэгээд ариун сүс биднийг үнэхээр зөв зөв рүү дагуулдаг. А гэтэл яг гад шашны хувьд бол яа гэмэ гэхээр яг хаалгата за одоо яг 144 мянгал хүн аврагдана. Чи одоо тэрэнд орохын тулд ингэж ажиллах хэвээр. Одоо ингэж хичээж ажиллах хэвээр ч гэдэг юм уу те. А тэгээд хин нэгнийг бас тахин шүтдэг байгаа. Ямар нэг хүнийг тэгэхээр одоо хин нэг нь тахин шүтэх хэвээр. Одоо би ил зөв бусдын буруу гэж яввал ер нь гаж явах магадлал шиг өндөрдөг гэсэн үг. А за христийн сүмд яд бол Паулох би Паулох апостолох хин хамаагүй гэж хэлдэг те. Аполлох өндөр гэдэг. Тэгэхээр яг олон сүм чуулганууд байдаг л та. Христийн би олон идэрхтнүүд байдаг. Одоо биэл чухал би бол баруунууд, баруун гар ч юм уу те. Тэр зүүн гар буруу ч юм уу, зүүн хөл буруу гэж хэлж болохгүй гэсэн үг байхгүй юу? Хамтдаа нэг бие болдог гэдгээ сайн ойлгох хэрэгтэй. Тэр зүйлийг ярьж ахмал ер нь бол бухам чамд айцсан сүсгийг өгөөгүй гэж хэлсэн байдаг те. Тэгэхээр тэрийг анзаарах явдал бол маш чухал. За ингээд би сургаалт өгс 29-ийн 25 дугаар эчлэлийг үншие. Хүний айдас бол бас зан юм аа. Харин эзэнт итгэдэг хүн өргөмжлөгдөнө гэж. Тэр энд хүний айдас гэдэг нь тухайн хүнд байгаа айдас гэсэн үг байхгүй. Тухайн хүнд байгаа айдас занх болдог гэдэг нь занх буюу одоо занх яадаг үл амьтныг зангад оруулах нь хэр хөлийг авчдаг тийм үү? Урх гэсэн үгт авчаад тэр амьтныг хөдлөхгүй болгоод ер нь бол ам зоголцоо хэргэлдэг баг. Тэгэхээр айдастай хүн болохоор хөдөлгөө бэлчдэг гэсэн тухайн занганд орчлоо гэсэн үг. Занганд орчиж байгаа юм чинь хөдлөхгүй болно гэсэн үг. Хөдлөхгүй болохоор ер нь яонд хүнийл гэсэн үг шүү дээ ер нь бол. Тэр хөдлөж гарч чадахгүй яагаад мэдхгүй тийм айдастай болно гэсэн үг. Тэгээд хүлээстэй болно ол гэсэн үг ерөөсө. Тэгэхээр таныг айцаар удирдах гэж оролдож байвал тухайн хүн нь өөрөө мэдхгүй тийм хүлээстэй байна гэсэн үг. За наа чи гач юу бити яваараа гэж айлгаал те. А үнэхээр гаж байх юм бол аянда мэдэгдэн ер нь өөрөө ч бас ялгаж чадна. Тэгэд чаалгатай бол энэ гаж урсгалын часаалтууд гэж бас байдэн штэ. Тэрийг харчиж бас болно. А тэгээд тэрийг ойлгох явдал маш чухал. А тэгхгүй болох юм бол одоо олон хүн хилдээд байх юм бол ер нь бас багтлал өндөртөө гэсэн үг. Үнэхээр танд ялгаж чадар байхгүй байх юм бол тэгтээ ер нь ариун сүс бол энэ буруу шүү гэж шууд л яадаг үлээ салгаж өгдөг. Тэгээд таныг контролдох гэж оролдож хянах хянах гэж айцаар одоо ингэтийг тэгхгүй бол наа чи буруу штэ ч гэдэг юм уу те. Ингээд хавцсан хавцсан байдалтай байх юм бол ер нь зүв байх магадлал маш бага. Тэгэхээр үнэхээр эзэнт итгэдэг хүн болвол ядаг гэж байна. Өргөмжлөгдөнө гэж байгаа. Энд бас өргөмжлөгдөхөөс гадна та аюулгүй байна гэж хэлж байгаа. Аюулгүй байдаг. Тэгэхээр эзэн дотор үнэхээр доктор байх юм бол Иесусийн дотор бол та айхаадс байхгүй байна гэсэн. Амар амгалан байна гэсэн. Тухайн газар нутгаа сайхан байна гэсэн. Тэр бол маш чухал байгаа. Тэгэхээр таны дотор айдас байна уу? Сайн шалгараа нуудар. Тэгээд ямар нэгэн айдас бол хүлээсэдэг. Хүнээс хайц, боссоос хайц, ажилласаа хүнд муулах вэ гэсэн айдас, мөнгөгүй байх айдас, мөнгөтэй байхаас хүртэл айсан айдас гэдэг зарим хүн. Өө би мөнгөтэй бол бурхнаас
Холт чинь яшиг шиг мөнгөтэй байж яах юм? Энд чи үхсэн хүлээ тухайн хүн чинь бутыг өрөөж явах хэвтэй юм шүү. Тэ? Тэгэхээр нэг хүүхд төрүүлээд өвдөж явах үедээ айгаад тэ? Одоо дахиж хүүхд гарах байли гэсэн айсан айц хүртэл байгаа. Тэгэхээр тэрийг цэвэрлэх хэрэгтэй байна. Иесус нэр дээр цэвэрлэж гинэ гэж хэлэх үед биенээс нэр өвдөд гардаг байгаа. Тэгээд заримдаа бие дотор мэдэгдэн мэддэггүй байсан ч гэсэн тэтгэлээрээ хөвчөж болно. Тэр хайц нь дотор ямар нэгэн айц байна уу гэж өнөд шалгаараа. Тэгээд одоо сүмээ солихоос айц байна. Бүр пастраас айцсан тийм бас хүмүүс байна. Хүндэтгэж болдгоо яах вэ? Хайрлаж болно. Тэрээсвэл хөтлөө айцсан бүр ингээд чичирцэн. Одоо нүүдөр нь айлгцсан. Тийм бас байж болохгүй. Ажлынхаа боссоос ус айцсан байж болно. Өөрөөсөө айсан байж болно. Зүуднээсээ хүртэл айцсан хүн байдаг тий. Ингээд зүуд чөтгөр зүуд зүудлээ талбар айлгаад жистер сус ангуул тэгш шүү гэдэг айлгцсан. Тэгээ тэрэндээ бүр итгэцсэн. Тэр бүх зүйлүүдээ шалгаад зүуднээс буруу зүуднээс айсан байх бол бодис сусны зүудүүд зайл зүудийн кинах одоо манаачиг тий үнэхээр одоо хамгаалалт тэнгилчдэг явуулж өгөрөө ариун сүнсээ та нар миний зүудийг хамгаалж өгөрөө гэд байх ёстой. Тэгэхээр айл болох гэр орондоо бас амар амгалан байх ёстой. Хань жил өөр хүүхднээсээ нөхрөөс ч юм уу айсан айцууд байгаа бол та бас хөө цэвэрлэх хэрэгтэй. Тэгээд энэ бол үнэхээр чухал амар амгалан танаа гэрт байх болтугай. Иесус Христосийн нэрээр залбирanгуйлаа.